Орам дөрөгдөштэй тавхаргийн иглийн хөтөлбөр та бүхэнд хүрч байна. Тэгэхээр иглийн зөв өнөөдөр сонгуулийн хувь, сонгуулийн санхүүжилтийн хил тод байдлыг хангахын тулд ямар зохицуулалт шаардлагатай вэ гэсэн сэдвийг онцлон хөндөж байна. Монгол Улсын Ерөнхий сайд оюутлын далдуурхан хөрөнгө оруулалтыг эхлүүлэх төлөвлөгөөнд гарын үсэг зурснаар Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээр оюутлын хувьцаа 18-ны өдөр 8% өссөн бол өчигдөр буюу 19-ны өдөр 9.7% өсөж хувьцааны үн 4.7 доллар болсон ч өнөөдөр 4.5 доллар болж буцаж унчаад байна. Оюутлын далдуурхаг ашиглахад 4 тэрбумаас 6 тэрбум доллар шаарддагна гэж хөрөнгө оруулагч тал тооцоолсон. 2010 онд оюутлын техник эдийн засгийн үндэслэлийг 5.7 тэрбум доллар байхаар баталж байхад хөрөнгө оруулалтын зардлыг 6.5 тэрбум болсон гэж оюутлын компани аль биесээр мэдээдэж байлаа. Хөрөнгө оруулалтын зардал ингэж нэмэгдэх нь Монголын засгийн газар 34% эзэмшдэг учраас 34% нь зээл хөрөнгө оруулалт хэлбэрээр гарах хэрэгтэй болно. За иймээс хоёр талаас тооцоологгүй зардал гарч ирсэн гэдэг шалтгаанаар 2 жил маргаантай байсан юм а. За Монгол Улсын засгийн газар татварын 130 сая долларын акт оюутлын компанидэр тавьж сүулдэ 30 сая долларыг төлүүлэхээр далдуурхаг ашиглах төлөвлөгөөг батлах үеэр шийдсэн гэдэг. Засгийн газрын хэвлэл мэдээллийн албанаас мэдээлж байгаа юм а. Оюутлын цөл хэрэгжиж гисэн 2010 оноос 2013 он хүртэлх хугацааны гадаадын шууд хөрөнгө оруулалтыг харьцуулж харах юм бол оюутлогоос хамаарч гаднаас шууд орж ирж байсан хөрөнгө оруулалт 2014 он гэхэд 8 дахин буурсан гэдэг. Оюутлогоо бус гадаадын шууд хөрөнгө оруулалт 5 дахин буурсан үзүүлэлтийг та олон улсын валютын сан болоод Монгол банкны их сурвалжаар та бүхэнд үзүүлж байна. За 2015 онд тоотын нийт бүтээгдэхүүн буюу эдийн засгийн өсөлтийг олон улсын валютын сан тооцоолохдоо 5.4% өсөлтийг харуулна гэсэн прогноз хийжсэн бол за Азийн хөгжлийн банк 3% өснө гэж Монголын эдийн засгийг тооцоолсон. За Төв банкны тайлбарлаж байгаагаар энэ онд 2 тэрбум долларын урсгал Монголын эдийн засагт орж ирвэл 10% өсөлтийг харуулна гэж тооцоолсон байна. Харин нөгөө талд 2017 онд Монголын засгийн газар 2.4 тэрбум долларын зээлийн эргэн төлөлтийг хаанаас хэрхэн хийж төлөх вэ гэдэг нь тодорхойгүй байгааг Монгол банкны их сурвалжаар та бүхэнд харуулж байна. Уулуурхаагаас хамаарсан улсуудын мөнгөн тэмдэгт өнгөрсөн онд маш их унсан. Аргентин улсын мөнгөн тэмдэгт 40% унсан нь хамгийн ихээр ханшин унсан бол Монгол улсын мөнгөн тэмдэгт буюу за төгрөгийн ханш 17% унсан юм а. Тиймээс оюутлогоос хамаарч долларын урсгал орж ирснээр төгрөгийн ханшинд эерэг нөлөөг үзүүлэх бас нэг хүлээлт бий болж байна. Гэхдээ оюутлогоо далдуурхаг ашиглахтаа хөрөнгө оруулалтын тал дээр ямар тохироо хийсэн нь одоогоор тодорхой бос байна. Сонгуулийн санхүүжилт ба шинжилгээний асуудлууд сэдвүүд хэлэлцүүлэг өнөөдөр төрийн ордонд боллоо. Жилээс жилд сонгуульд зарцуулагддаг мөнгөний хэмжээ өссөөр байгаа. Үүнд анхаарлаа хандуулж сонгуулийн санхүүжилтийг ил тод мэдээлдэг байх асуудал чухал байгааг хэлэлцүүлэгт оролцогчдод онцоллоо. Хэлэлцүүлгийг Улсын Хөрөнгө Оруулалтын байгууллагын байнгын хороо авлигатай тэмцэх газар, сонгогчдын боловсролт үзэрэг байгууллагууд хамтран зохион байгуулсан хэлэлцүүлэгт Улсын Хөрөнгө гишүүд болон судлаачид төрийн бас байгууллагуудын төлөөлөл оролцож санал бодлоо солилцсон юм. Авлигатай тэмцэх газрын судлаач шинжилгээний албаны ахлах ажилтны шинэ хоёр хэлэлцээм сонгуулийн санхүүжилт хууль зөрчсөн тохиолдол бүрийг улс төрийн өндөр дээд хэмжээний авлига гэж үзэх хэрэгтэй. Ардчлал өндөр бэхцсэн орнуудад ингэж үздэг гэж хэлсэн байна. Харин сонгогчдын боловсролт хэмээх захирал Оюун Туяа улсын төсвийн хөрөнгийг сонгуулийн компанид ажиллаж зарцуулсан явдал 2004 оноос хойш гарах болсон гэдгийг судалгаагаар тогтоосон гэлээ. Дүгнж болох учраас өндөр төвшин авлига бол төвөөний байна. Засгийн их байж байгаа болон төс судалтай намуудын хувьд бол бусад намуудаас илүү их авлига батсан байна гэж дүгнж болохоор байгаа. Тухайлбал 2008 онд улс төрийн намын хувьд 5.5 тэрбум байжсан 12 онд ингээд 9 тэрбум болчихсон. Тэгээ энэс хэдбадад юу ажиглагдсан бэ гэхээр 2008 онд бүх улс төрийн намууд нийлээд нэг 7.9 тэрбум төгрөгөөр сонгуулийн компани хийжсэн бол 12 онд энэ нь өөрө 37 тэрбум болтлоо 4 дахин өсчихөж байгаа байхгүй юу? Энийг дагаад ерөөсө 4 жилийн дотор нэг сонгуульчд ноогдох сонгуулийн зарлалын дүн 70,000 орчим төгрөгөөс ингээд дараа 30,000 төгрөг болоод өсчихсэн байх жишээ. Улсын хурал дээр сонгуулийн хуулийг боловсронгуй болгох ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсэг хоёр асуудал дээр намын бүлгүүдийн байр суурь зөрчилдөж байгаагаас болоод ажил гацаад байгааг мэдээллээ. Хоёр зүйл дээр одоо хоорондоо тохирох юм бол бус нь бол болчиход байна. Нэг нь болохоор сонгуулийн систем дээр санад гурван одоо намын бүлэг бол хоорондоо өөр өөр санад тав байна. Энийг нэгтгэж чадвал одоо сонгуулийн систем дээр санал одоо нэгтгэл бараг өргөн барьхад болж байна. За Монгол Ардын нам бас орон нутгийн сонгууль их хурл хоёрыг нэг байх дээр
санал зэрж байгаа. За бус намууд бол хамт байхад болж байгаа гэж. А энэ хоёр асуудлаас бус дээр одоо сонгуулийн хуулийн зөвлөлт заалт болгон дээр нь сууж ажлын хэсэг ажилласан саналаа нэгтгэсэн байна. Сонгуулийн хувь зөрчигдсэн тохиолдол тооцдог хариуцлага сул байгаа хэлэлцүүлэгт оролцогчдод онцоллоо. Мөн нэрдэвшигчдийн хувьясаа гарах зардлын хэмжээ хуулиар тогтоож өгөөгүй байгаа нь олон улсын стандарттай зөрчилдөж байгаа юм. Мөн сонгуулийн зардлын тайлбарыг сонгууль дууссаны дараа танилцуулж байгаа нь олон улсын жишгт нийцэхгүй байгаа юм байна. За сонгуулийн тухай хуулийн төсөл санал харуулахаар хандаж байсан парламентын суудлын улс төрийн намууд гомдлолтой байна. Тус намуудын саналыг тусах нь бүхэл ажлын хэсгийнхэн нүүр тулж уулзаагүй, хуулийн төсөлтөө танилцуулаагүй гэсэн үгийг хэлж байгаа юм. Парламентд суудлын намууд үндсэн 3 хуулийн төсөлд анхаарлаа хандуулж байна. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах хэсэг улс төрийн намын тухай хуулийн төсөл, сонгуулийн тухай хуулийн төсөл. Эндээс улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төсөлд саналаа бол хид хид удаа өгсөн, харин эцсийн шийдвэр яаж гарч 2016 оны сонгуульд намууд ямар байдлаар оролцох, сонгууль явуудах систем, сонгуулийн зардлын асуудал, бүх намууд ижил гараанаас өрсөлдөх нөхцөл туссан эсгээд олон асуудалд анхаарлаа хандуулж байгаа. Гэвч улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг өнгөрсөн оноос хойш жижиг намуудтайгаа уулзалтаагүй юм байна. Их хурлд суудлын намууд гомдол тээж хуулийн төсөлтөө танилцах хүсэлтэйгээ хэлж байгаа юм а. Түүнчлэн өгсөн саналуудыг хуулийн төсөлд тусгуулах хүсэлтэй гэж илэрхийлж байна. Өнөөдөр хурлд нэгэн санал авсан юм чинь одоо ажлын хэсгийн ийм уулзалтууд явагдаж байна шүү. Ажлын хэсгийн протокол байна шүү гэдээ бид нар бас нэг аль бисаар танилцуулаад явмаар байгаа юм чи улсын соёш нэг л хүнээс та саналаа өгөөч гэж автсан юм бол бид нар асуудал ингэж явагдаж шүү гэдэг нэг тайлан өх маягаар имейлэр ч юм ингээ явуулаад тах хэвэл дээ. Тэгэхээр энэ яагаад явагдахгүй нэхэр тэр ажлын хийж байгаа улсууд нь улс төрийн соёлгүй улсууд биш байхгүй. Тэш мөнгөтэй төвөрхтэй холсолтой хүмүүс шүү дээ. Яагаад ингэж хийгээд байна гэдэг санаа нь болох тэр 12 сар хүртэл тэр мангар тэнэг царайлж байгаа тал тэгэл сонгол орох гэдэг байхгүй. Сонгол орох нь намуудын зардлыг одоо нэг хараа хэлхийн тулд зүгээр багтсан зардалтай санаачтай хүмүүс болох хэрэгтэй байгаа юм л. Өөрөөр бүх төлөвчид яг одоо тэнцүү гэж түр нь ярьдаг болж тэр тэнцүү хуваалгадгүй хэрэгждэггүй байдлыг тогтцоо халаад бодтой дэмж хэрэгждэг бодтой одоо хувь зарлал хуваасаа зарлах гэдэг хасч өгөөд нийтийн улсын хэрэгжүүлэх зарлах гэдэг тийм тогтцоо оруулчмаар байгаа. Сонгуулийн хуулийн төслийг өмнөхөөсөө өөрчлөөд байхааргүйгээр батлах санааг намууд гаргаж байна. Энэ нь иргэдийг төрөгдүүлэхээс зайлсхийж байгаа хэлбэрг нь холимог системээр гэхдээ намын нэрээр сонгогдсон хүн дахин намын нэр барихгүй тойрогт өрсөлдөх шаардлагатай гэж үзэж байна. Түүнчлэн жижиг намууд том намуудтай цохиулдаг нэг хэлбэр болох улсын дээд шүүхэд бүртгүүлсэн дарааллаар намуудыг жигсаадгийг болиллуулахыг хүсэж байна. Гэвч парламентд суудалтай намууд энэ саналыг хуулийн төсөлд оруулахгүй гэсэн бодолтой байна. Хоёр нам бол унах шинжтэй байна шүү дээ. Ард түмэнд бол рейтинг нь доош олчлоо. Ялангуяа баян тархын улсууд бол ард түмнийг зөөвчлөгийг хөргөж байна тийм ээ. Ягд бол энэ улсууд чинь улсын уулдгаад улам байжаад байгаа нь бол ил тодволж байна. Ард түмний амьдрал дөрөд чинь. Тэгэхээр хүчээр хилж нэг юм сонгуулийн лоор маяг юм хийн. Тэрнээс нь бол мэдээж хэрэг унсан бүх ууртаа гэдэг үзэгдлэр улам байчууд орно шүү дээ. Тэгээд тэрний тэмцэл хөдөлгөөний шинэг баяжууд нь нийлж байгаа санхүүжүүлэн шүү дээ. Бас нэг зүйл тодруулах гэдэг нь л да орон нутгад ингэ явж байхад уцалгаагаа хийгээд эхэлсэн байноу тань тийм юм мэдрэгдэж байна харагдаж байна. Аа харагдаж байна. Манай Дормов аймагт бол одоо ер нь аль хэдийн эхэлчихсэн. Тэгэл хурлуудаагаа тараагаад өнөө хоц мэдчихгүй одоо ардны өөр тахиг хөргөдөлсөн хүмүүс их байх шиг байна л да. Жижиг гэгдэг намууд эрх мэдэлд хүрэх нь туйлын зорилго. Харин нөгөө талаас эрх баригч нам хуулийг өөрийн эрх ашигт нийцүүлсэн байдлаар шийдвэрлэх гэсэн битүүхэн хардлттай байна. Сонгуулийн хуулийн төсөлд намуудыг эвсэл болж оруулахгүй гэсэн заалт байгаа гэдэг мэдээлэлээр жижиг намууд тэр бүр хоорондоо уулзаад явахгүй байгаа бололтой. Парламент судлалын намын тооныгоор нэмэгдэж хүн нэртэй Монголын хөдөлмөрийн үндэсний нам үйл ажиллагаа явуулж гэлсэн тус нам салбар урт Монгол хүний хөдөлмөрийг үнцэнтэй байлгахыг зорж байгаа юм а. Намын гишүүдлээ багшнараар дамж байхад нь бид шин намын шин гишүүд улс төрийн нам болон сонгуулийн тогтолцоонд ямар байр суртаа байгааг тодруулллаа. Энэ бид нар өнөөдөр одоо уул уурхай аш олборлол ямар болж байна те энэ бүхнийг ийм байх ёсгүй манай улсууд. Тэгэхээр энэний төлөө бол Монгол хүн идэвхтэй иргэн байж ээж идэвхтэй хүн иргэдүүд маань энийг энэ байдлаас гарах ёстой. Тэгэхээр зөвхөн өөрийгөө бодоод явах биш. Ерөөсөө бас үүргээ биелүүлэх. Нэгэнт бид нар одоо босрол эзэмшсэн эх орныхоо төлөө хувь нэмэр оруулах юм учраас тэгэхээр энд өөрсдийн хувь нэмэрээ оруулах юм зорилготойгоор одоо нэгдэж бүгдээрийн нийлүүл илүү их хүчтэй болно. Одоо бид гэсэн энэ зорилгын дор нэгдэж байгаа л. Бидний төвшүүлсэн Монгол зорилгын гол цөм нь Монгол хүн, Монгол хүнийг шинээр бий болгох, дахин бүтээх, хөгжүүлэх, тийм ээ. Энэ хөдөлмөрч хүнийг бий болгох, энэ нийгэмдээ өөрөө зөв идэс болсон Монгол хүнийг бүтээх нь
болцлын салбарыг нь хийх ажил тийм ээ. Энэ бол тийм учраас бид нэр болцлын салбарт энэ тэргүүний ажил боглож байгаа. Энийн дараагийн давлгаа нь эрүүл мэндийн салбарынхан байх болно. Парламентын суудлын намуудын төлөөлөл хэлэхдээ сонгуулийн хуулийг шинжлэхдээ тэдний байр суурийг тусгахыг хүсэж байгаагаа илэрхийлж байгаа юм аа. Үзэгч та иглэмдэх хөтөлбөрөөр хэсэг хугацааны дараа үргэлжлүүлэн хүлээ авч үзээрэй.